процесс маань нэлээд удаашралтай явж байгаа гэсэн гомдол аж ахуйн нэгжид иргэдээс ирж байна. Шалгуур нь өндөр байна. Заавал одоо эргэлтийн хөрөнгө зөвхөн эргэлтийн хөрөнгө санхүүжлэхэд зарцуулах ёстой гэсэн шалгуур тавьж байна. Хөрөнгө оруулалтын зарцуулалтыг зөвшөөрөхгүй байна гэсэн тийм одоо гомдлууд ирээд байна. Энд дээр жогсон сайд одоо нэгэн л төсвөөс татаасан банкудад хүүгийн татаас нь өгч юм бол энэ шалгуурын бас арай суллаад адилхаар хүртэ хэмжээ нэмэгдүүлэлт тал дээр ажиллаач. Хоёрдоор батлан даалтын сан ер нь бол нэлээд хүн сурдалтай удаан шийдвэр гаргадаг. За тэгээ эрсдлийн тохиолдолд гарахаараа төлбөрөө төлдгөө тийм одоо түүхтэй байгуулах шүү. Энд дээр бас нэлээд анхаарч ажиллахгүй бол ер нь бол батлан даалтын сан ч өгөхгүй шинжтэй байгаад байна. Гуравдугаартын төсвийн хөрөнгө оруулалтын процесс бас их удаан байна. Уулын яг энэ үед эдийн засга бас дэмжих хүний хэлбэр нь бол төсвийн хөрөнгө оруулалт юм аа. Энэ төсвийн хөрөнгө оруулалт дээр илүү одоо эрчимтэй ажлуудаа эхлүүлмээр байх юм. За эцэст нь яг маргаашнаас хөл хорой тогтоож байна. Тэгээд аж ахуйн нэгжүүдийн хөргөлтийн үйлчлэгийг хааж одоо боохгүй харин дэмжиж ажилласаа гэж хүсмээр байна. Яг л мэдээжээр аж ахуйн нэгжүүд одоо хүн цохилтонд орсон. Гэхдээ энэ хөл хорой одоо бүгд хүлэн зөвшөөрж байгаа гэж би бодож байна. Тэгээд гэхдээ энэ бизнесийн ба дэмжих тал дээр онцгой комиссийн болоо одоо цагдаагийнхан анхаарч ажилласаа гэж хүсэж байна. Баярлалаа. За жоглон сайд. За хамт хүмүүсийн асуултанд хариулъя. За энэ ажлын байрыг дэмжих 3% хүүтэй зээл яг эхлээд 4-7 оноо төр явж байна. Энэ хугацаанд 405.9 тэрбум төгрөний зээл 5900 зээлдэгч. Энэ бага тоо гэж юу амар том шинэ. Та өөрөө банкны хүн мэдчихв шүү дээ. Энэ бол айгүй сайн тоо, айгүй хурдтай явж байгаа байхгүй юу? Бидний хүлээж авснаас ч одоо илүү их хурдтай явж байна. Энэ хурдаараа явах юм бол энэ 5 сарын сүүлэхэд нь 2 их найдварын зээлүүд нь баг бүрэн гарчхаар юм байл. Бүрэн гарчхаар байгаа. Тэгэхээр хурдны хувьд бол гологдохгүй сайн явж байгаа гэж ингэж харж байгаа. За тэгвэл хөрөнгө оруулалтын зээл гэж байна. Үгүй ээ, нэг төрний хөрөнгө оруулалтын зээл өгч болохгүй. Энийх чинь зорилго нь ажлын байр дэмжих, ажлын байрыг хадгалах зорилготой юм хөтөлбөр. Тийм учраас энэ ажлын байр бол эргэлтийн хөрөнгөөр дэмжигдэх учиртай. Яруу хөрөнгө оруулалт авах гэж байгаа, байшин барих гэж байгаа, байшин худалдаж авах гэж байгаа, машин худалдаж авах гэж байгаа бол энэ төрлийн бизнесийн зээлүүд банкуд дээр байж байгаа. Шаардлагатай бол эндээс авах хэрэгтэй. Ажлын байраа алдахд хүрсэн, хүндрэлд орсон, эргэлтийн хөрөнгөгүй болцсон, цалингаа тавьж чадахгүй болцсон ийм аж ахуйн нэгжүүд бичил бизнес эрхэлдэг иргэдэд энэ зээл очих ёстой. Үрдэмжийн сайн байлгахын тулд өөр төрлийн хөрөнгө оруулалтын төрлийн зээл өгж болохгүй, зөвхөн эргэлтийн хөрөнгөөрөө ажлын байраа дэмжиж явах ёстой. Ийм л юм байна. За одоо жамын орлогын зөвхөн атрах шүү.